хүн дээр энэ өдрийн мэндийг хүргэе. За, төвшинчлсэн даалгаврын саншиглан асуудал шийдвэрлэх чадварыг хэрхэн хөгжүүлэх вэ гэсэн арга зүгээ та нартай танилцуулахаар бэлтгэчихлээ. За, энэ арга зүйг хэрэглэх үрэвэл төвшингийн даалгаврын сан дээрээ тулгуурлаад баг уламжлалын багш нар өөр янгатай хөрвүүлэн хэрэгжүүлж болох юм аа. За, мөн 1-5 дугаар ингээд сурагчид мөн эцэгчүүд өөрийнхөө хүүхдийн аль төвшний даалгаврыг сайн гүйцэтгэж байгаа бодит чадварыг нь хянах боломжтой. За, энэ дээр лонгууд 1-р анги 2-р ангийн математикийн хичээлийн үнэлгээний нэгжүүдийг гаргаж өгсөн байгаа. 1-р ангид үлдвэр дөрвөн үнэлгээний нэгжтэй байгаа. Энэ үнэлгээний нэгжний нэгжин бол тоо толгой асуудал шийдвэрлэх гэсэн энэ сэдвээр бас энэ арга зүй хэрэгжүүлсэн байгаа. 2-р анги мөн тоо толгой асуудал шийдвэрлэх. За, 3-р анги болохоор бүхэл тоо ба асуудал шийдвэрлэх, ингээд бүтэрхай ба асуудал шийдвэрлэх гэсэн энэ хоёр үнэлгээний нэгжтэр бас арга зүйгээр туршиж хэрэгжүүлсэн. За, 4-р ангих болохоор энэ 3 үнэлгээний нэгжтэр бас туршиж хэрэгжүүлсэн байгаа. За, 5-р ангийн хувьд бол мөн адилхан энэ 3. За, багшуудад ямар хэрэгцээ тулгарч өгдөг вэ? За, хүүхэд бүрийн мэдлэг чадварын түвшин бол ялгаатай. Иймээс түүнийг нь ахиулах, яаж үнэлэх вэ гэдэг асуудал бидэнд бол зайлшгүй дандаа байнга тулгарч байдаг. За, тийм учраас бидэнд бол одоо төвшингийн даалгавар боловсруулах хэрэгцээ бол яг одоо бий болсон. За, туршиг хэрэгжүүлсэн байдал. За, энийг би өмнөх ангид буюу 2013-аас 14 оны хичээлийн жилээс эхлэн 2-р ангийн математикийн чадваржуулах түвшний хичээл дээр туршиг хэрэгжүүлж хэлсэн байна. За, энэ ангид бол 5-р анги хүртэл энэ туршлагыг хэрэгжүүлсэн. Мөн одоо даан ажиллаж байгаа 5-р ангидаа бас энэ одоо арга зүйг 1-5-р анги хүртэл нь одоо туршиг хэрэгжүүлж байгаа. За, энэ арга зүй технологийн онцлог шинжлэх тал нь их юм бол сурагчдынхаа мэдлэг чадварыг хянаж үүлэх, ямар агц гарч байгааг нь бас олж харах боломжтой. Мөн даалгавраа төрүүлжүүлэн төвшин төвшингээр нь өнгөөр болон таних тэмдгээр ялгаж өгсөн байгаа. За, мөн даалгаврын дугаарын оронд бол бодлогын хариу тавьж өгснөөр богино хугацаа сурагчдыг үнэлэх, сурагчд өөрийгөө хянах юм боломжтой. Энэ дугаарынх нь оронд нөгөө хариуг нь тавьж өгнө гэдэг нь 1-2-р ангид бас илүү тохиромжтой юм байна. Ахлах ангид бол хүүхдүүд нөгөө хариугаа хараад хариундаа тулгаад юм бодох бас асуудал тулгар юм байна. Яг баг 1-2-р ангийн хүүхдүүд бол өмнөч яг боштой бодлогын хариу гарахгүй л дахиад л яг нөгөө бодлого эргээд ихнээс нь боддог. За, энэ арга зүй туршлагыг хэрэгжүүлсэн үе шат. За, эхний удаа бол мэдээж бид нар сурагчдаа уншлах хөвлөгийг авдаг байгаа. За, хоёр дахь үе шат нь болохоор даалгаврын сангаа боловсруулна. За, гурав дахь үе шат бол сурагчдын бие даан уншлах үе шат байгаа. За, дөрөв дахь үе шат нь бол сурагчид өөрийгөө өнлөх, багшдаас сурагчдыг яг үнэлэх гэсэн юм үе шат хэрэгжүүлсэн байгаа. За, арга зүй туршлагыг хэрэгжүүлсэн туршлага. За, эхний үед бол сурагчдаа уншлах үе шат. За, хоёр дахь үе шат нь бол нөгөө даалгавраа төвшингийнхээ даалгаврыг багсч яг боловсруулах юм шиг байгаа. За, эхний удаа бол эхний жилүүдэд бол боловсруулахдаа 3 төвшингээр боловсруулж ирсэн. За, жишээлбэл 3-р төвшний даалгавар шаар төвсгэртэй, 2-р төвшнийхин даалгавар цэнхэр төвсгэртэй ч юм уу, тийм ингээд юм өнгөөр ялгаж өгч ажилуулдаг байсан. Одоо бол ерөнхийдөө дараах байдлаа бас таних тэмдэг хэрэглэн яг даалгаврын одоо даалгавруудаа төвшинчилж өгсөн байгаа. За, жишээлбэл энэ дугуй юуны засаг ажлын дэвтэр дээрх одоо таних тэмдгийг бас ашигласан байгаа. За, дөрөвн даалгавартай эхний төвшний даалгавар бол эхний дугуй ингээд тодруулсан байдлаа. Хоёр дахь төвшний даалгавар бол хоёр дахь дугуй. Гурав дахь төвшний даалгавар нь гурав дахь дугуйг тодруулсан. Дөрөв дахь төвшний даалгавар нь бол дөрөв дахь дугуйг тодруулсан байдлаа ингэж ялгаж өгсөн байгаа. За, эхний удаад бол иймэрхүү байдлаар өнгөөр хүүхдүүдэд яг болгыг нь ингээд төвшинчлээд тэгээ хамгийн эхлээд хүүхдүүд яг уу. Эхний төвшний даалгавраас эхлээд ингээд ажиллана. За, энд би нөгөө жишээ болгоод математикийн 5-р ангийн бүхэл тоо ба асуудал шийдвэрлэх гэсэн энэ нэгжийн хүрээнд ерөнхийдөө 6 одоо суралцсан зөрчлөлтийн хүрээнд 2 суралцсан үр дүнг яг уу хэрэгжүүлнэ. Эхний суралцсан үр дүнгийн хүрээнд бол 3 шалгуурыг хэрэгжүүлнэ.
За эндээс болонгууд 1-3 буюу энэ сурагч бодит асуудлыг математикаар загварчилдаг, бодлогын өгүүлбэрт өгсөн ба олох зүйлийг ялган дурсалдаг. Тэдгээрийн хооронд холбогдохтойч асуулт төлөвлөгөө бичиж боддог, хариуг таамаглан шалгах тайлбарладаг. Үйлдэл гүшүүдийн хамаарал болон үйлдэлийн чанар хэрэглэн амжилт авахын асуудал шийдвэрлэдэг, логик бодлого боддог гэсэн энэ үр дүнгийн шалгуурыг онцолж хасан байгаа. За энэ шалгуурын хүрээнд бол яг уу гүцэтгэлийн төвшингүүдийг гаргаж гисэн байгаа. За нэгдүгээр төвшингийн даалгавар бол одоо тухайн бодлогын хялбар нөхцөлд яг уу математикаар загварчилдаг. Хоёрдугаар гүцэтгэлийн төвшин бол арай өөрчлөгдөд хялбар нөхцөл байсан бол танил нөхцөл гэж. Мөн дээр нь нэмэгдээд логик бодлого боддог гэсэн энэ хоёр чадвар нэмэгдэж орж ирсэн. За 3 4-дүгээр төвшингийн даалгавар бол танил бус нөхцөл гэсэн энэ зүйл орж ирсэн байна. За тэгээ ерөнхийдөө юу яасан ба сурагчдын 5 дугаарын сурагчгийн бодлогуудыг энэ гүцэтгэлийн төвшингээр ингээ ангиж утсан ба. За эхний гүцэтгэлийн төвшөнд байгаа бодлогыг бол одоо энэ ихний дугуйг нь тодруулах байдлаар ингээ ялгаж өгсөн байгаа. За тухайлбал за энэ 3 бодлогыг оруулсан байна. За хүү 72144 төгрөг 36 ширхэг энгийн тэмдэг худалдан авсан бол 1 ширхэг энгийн тэмдэг ямар үнэтэй вэ гэд ийм бодлого авсан. За энэ бодлогыг бол яг гүцэтгэлийн 1-р төвшний бодлого байна гэд ингээ ялгаж оруулж өгсөн байгаа. За дээр нь таних тэмдэглэгийг оруулаад. За мөн гүцэтгэлийн төвшин 2. За үүнийг бол яг ингэж ялгаж өгсөн байгаа. За энд болонгууд. За дараа 2 бодлогыг оруулж өгсөн байгаа. За эхний бодлого нь бол яг уу. За энэ нөгөө танил нөхцөл гүнгүүд ба энэ бодлогыг өмнө нь яг уу хэмжигдэхүүнтэй бодлогон дээр бодож ирсэн учраас энийг танил бодлогон дээр оруулж өгсөн байгаа. За гүцэтгэлийн төвшин 3 дээр байгаа бодлогууд. Ингээд сурагчийн бүх бодлогыг нь ангилж өгсөн байгаа. Тэндээс би яг уу жишээ болгоно хэдэн бодлого гэдэг оруулсан байгаа. За гүцэтгэлийн төвшин 3 бол яг уу 3 дугуйг нь ингээд тодруулсан байдлаар ингээд оруулж өгсөн байгаа. За гүцэтгэлийн төвшин 4. За 4 гэхэр нэлээ арай хүндөвтөр бодлогууд өөрөө яг нэг задлан шинжлэх төвшний бодлогуудыг энэ төвшний бодлого руу оруулж өгсөн байгаа. Жишээлбэл 2 ном 3 үзэг нийлээд 4504 үнэтэй, 4 ном 9 үзэг нийлээд 10504 үнэтэй бол ном үзэг төс бүр ямар үнэтэй вэ гэх юм уу те. Дараагийн бодлого нь бол заврын дагуу бодлого зохиогоор хүүхдүүдийн хувьд яг энэ зургийг хараад л өгүүлбэртэй бодлого зохио. Энэ бол бас нэлийн яг уу чадвар шаардсан юм даалгаврууд байгаа. За 3 дахь бодлого нь ихэд л одоо тэгш сонгоотой 2 сонгоо авч үржүүлнэ. Тэгш тоогоо 2 дахин багасгах нь сонгоо тоогоо 2 дахин хэсгээд хооронд нь үржүүлэлээрээ ямар үр дүн гарах вэ гэдэг. Жишээн дээр хамгийн гол нь дүгнэлт гэсэн болохоор энэ бол юм. Гэдэг нь задлан шинжлэх төвшний даалгавар байгаа. За 3 дугаар энэ арга зүй хэрэгжүүлсэн 3 дугаар үйлчлэлт бол сурагчид эхний төвшний даалгаврыг зөв гүцгээд багшид хянуулсны дараагийн төвшний даалгаврыг сонгоно. За бүх сурагчид бүх төвшний даалгавар ихтэй гүцгэх албагүй өөрийн чадах төвшин хүртэл ажиллах боломжтой. За багш дараах санамжийг өгсөн байна. Эхний удаа бол хүүхдүүдтэй энэ самбар дээр энэ тулгуур тохиог тавьчихдаг гэсэн. Эхлээд шар өнгөтэй бодлогуудыг бодод дуусаад цэнхэр рүү орно. Дараа нь улаан таних тэмдэгтэр рүү орно гэж ингэж ялгаад өчтдөг. Одоогийн байдлаар бол яг уу яг энэ таних тэмдэгээр өс байрлуулж байгаа. Эхлээд яг эхний дугуй будагдсан даалгаврыг гүцэтгэн дараагийн удаа болонгууд хоёр дахь энэ бол гүцэтгэн За гих мэтчлэг ингээд энэ даалгавруудаа яг баг төвшингээс нь эхлүүлээд дээшээ яг уу одоо 4 дэх төвшингээс даалгавар хүртэл ингээд гүцэтгэх боломжтой. За 4 дэх төвшөнд нь болохоор багш сурагчдын үнэлж ахиц амжилтыг нь тооцсон. Сурагч өөрийгөө болон найз нөхдөд үнэлэх юм шүү дээ. За багш мөн үнэн дээр явцын үнэлгээ хийж болно. За тэгвэл манай ангийн сурагчдын нийт үр нь хэдэн хүүхэд 1-р төвшний даалгавар хийгээд байна те. Мөн 2-р төвшингийн даалгаврыг хэдэн хүүхэд хийж байна? 3-ыг хэдэн хүүхэд хийж байна те. Мөн 1-р төвшний хүүхдийг одоо 2-р төвшний даалгавар одоо гүйцэтгэх чадварыг нахиулахын тулд ямар одоо арга зүй юу хэрэглэх вэ гэдэг энэ дээр бас багш өөрөө дүгнэлт гаргаж ажилдаа хэрэгжүүлж болох юм аа. За ангийн сурагчдын төвтрийн үйл ажиллагаанаас ингээд оруулсан байгаа. Сурагчтай ингээд дэвтэр юунд нь бодлогыг ингээд тараагаад өчтөв хүүхдүүд ингээд юу дэвтэр дээрээ наагаад доор нь ингээд бодолтоо хийгээд явчихдаг байгаа.
За хар сонсонд баярлаа.